аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2017 оны ээлжид 2 дугаар хуралдаан өнөөдөр буюу одоо 1 сарын 26-ны өдөр хуралдлаа. За хуралдаанаар бол дараах одоо асуудлуудыг хэлэлцэж одоо холбогдох шийдвэрүүдийг гаргалаа. За үүнд бол нэгдүгээрт нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааны товыг одоо бол тогтоолоо. За энэ хуралдааныг 2 сарын 20-ны өдрийн даваа гарагт 100 мод хотод одоо зохион байгуулахаар одоо товллоо. За хуралдаанаар бол дараах одоо асуудлуудыг хэлцэхээр одоо шийдвэрлэлээ. За үүний нэгдүгээрт нь Төв аймгийг хөгжүүлэх одоо хэтийн зорилт батлах тухай асуудал. Хоёрдугаарт нь газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөг хэрэгжүүлэх талаар 2016 онд хийсэн ажлын дүн 2017 онд хийх ажлын чиглэл батлах асуудал байна. За гуравдугаарт нь сэргэлэн сумын зарим газар нутгийг улсын тусгай хэрэгцээнд авах тогтоолын одоо төсөлд санал өгөх одоо энэ асуудал ба. Энэ маань бол одоо олон улсын нэр сонгосны буудал баригдж байгаатай холбогдуулж за аюултай хог хаягдлыг одоо буйшлах зорилттой газар нутгийн тусгай хэрэгцээнд авах энэ асуудал дээр Төв аймгаас манай аймгаас санал авахар одоо дээд чатны байгууллагаас ирүүлсний дагуу иргэдийн одоо төлөөлөгчдийнхаа хурлын том хуралдаанаар хэлцэхээр төлөвлөлөө. За дөрөвдүгээрт аймгийн газар тариалангийн бүс нутаг тогтоох тухай асуудлыг хэлцэхээр төлөвлөлөө. За дараагийн дугаарт аймгийн 2016 оны төсвийн шилжих үлдэгдлээс санхүүжүүлэх арга хэмжээний жагсаалт батлах тухай асуудал. За аймаг хөгжүүлэх сангийн журамд өөрчлөлт оруулах тухай асуудал. За аймгийн зарим сумдын хэлийн цэсийг шинжилэн тогтоох, аймгийн хэлийн цэсийн одоо зураглалыг баталгаажуулах зэрэг одоо асуудлуудыг хэлцэхээр одоо шийдвэрлэлээ. За өнөөдрийн хоёр дахь хэлэлцээ асуудал бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч, хороодын үйл ажиллагааг дүгнэх журмыг одоо баталлаа. За энэ журмаар бол одоо хурал маань өөрөө дотоод үйл ажиллагааныхаа тасралтгүй за ийм үйл ажиллагааг хангах за төлөөлөгч тэргүүлэгчдийг иргэд олон түмнээс сонгогдсон эдгээр хүмүүсийг одоо хуралд идэвхтэй оролцуулах ажил хэрэгж байлгах энэ тал дээр хурлын дотоод зохион байгуулалтанд анхаарал хандуулж ийм журам баталсан байгаа. За дараагийн дугаарт нь бол комисс томилох одоо шийдвэрийг гаргалаа. Энэ нь бол одоо Монгол улсын аймаг болон сумдын хэлийн цэсийн эргэлтийн цэгүүдийг солилцлоо баталгаажуулах ажлыг за 2012 онд Глобус компани гүйцэтгсэн бөгөөд энэ ажилтай холбогдуулж аймгийн хэлийн цэсийн эргэлтийн цэргүүдийн маргаан зөрчлийг шийдвэрлэх, өөрчлөлт оруулах, тодтох, санал боловсруулах мэргэжлийн комиссыг дараах одоо бүрэлдэхүүнтэйгээр бол одоо байгууллаа. За комиссыг бол аймгийн дарга ахалж газрын одоо харилцааны барилга хот байгуулалтын газрын одоо мэргэжилтэн дарга мэргэжтнүүд мөн аймгийн иргэдийн хурлын холбогдох маргаантай одоо сумдын төлөөлөгч нарыг одоо оролцуулсан сумын засаг дарга иргэдийн хурлын дарга газрын даамлуудыг оролцуулсан ийм комиссийг байгуулах одоо шийдвэрүүдийг гаргалаа.